За би бачаарал гишүүнтэй бас санал нэг байна. Тэгэхээр ер нь бол чи цэцийн дүгнэлт одоо энэ яаж хийж байгаа процедурын мэрэгжилтнээс асуухгүйгээр тэгээд шууд одоо ингээд явчиж байгаа нь ерөөсөө боломжгүй байна л да. Тийм учраас мэрэгжлийн хүмүүсийг суулгаж энэ одоо байнгаар ондор яаж хийдэг. За одоо жишээ нь цагдаагийн байгууллага АТ-г ч юм очоод тэнд нөгөө нэг чордор үйлдвэр байна очоод шалгаад ирмээр. Яг ингэ тоосруулаад хольдог тийм ээ. Тэгээ яг тэр бензин шатхууныг яг стандартын дагуу хийж байгаа тийм үйлдвэр байна уу? Байвал энэ үйлдвэр байна гэдэг зургийг үзүүлчмээр. Та нар очих завгүй бол тийм ээ. Үйлдвэрийг үзүүлчмээр. Үйлдвэрлэе дэмжинэ гэдэг ах. Зарим гишүүд одоо үг хэлэхдээ нэг тийм үг нь нэвлжихгүй гоц. Эн чинь ийм шудрах ус өндөр чинь хүний үг эвлдэхгүй байхгүй. Амар айцтай үг хэлдэг. Дараа нь хил амд орчих вий гэдэг айцтай. Тэгээд энэ мэрэгчлүүдийг одоо оролцуулж бас тодорхой хэмжээний мэдээллийг авах. Яг энэ үйлдвэр байгаа юм уу, байхгүй юм уу? Тэгээд тэр нэг гишүүн зарим нэгэн эсэргүүцээд байгаа гишүүнүүдийн тэр нэг 200 Lexus интерт нь тэр бензинийг хийгээд бас сайхан хөдөө явуулаад эвдэрх нь үү, доголдох нь үү, сайхан үзээд ингээд ямар байна. Тийм учраас үлгийн даргаыг эзгүүд орлох хүн одоо энэ асуудлаар завсарлага авах хэрэгтэй. Тэгэхээр энийг заавал дэд дарга гэж ойлгохгүй. Өөрөлдөв би хэд хэдэн удаа өөрөлд тухайн асуудлаар орлох боломжтой. Өөрөлдөв энэ хууль бол миний өргөн барьсан хууль. Тийм учраас энэ дээр би энэ орлож завсарлага авах бүрэн хэрэгтэй гэж үзэж байна. Тийм учраас ажлын 5 хоногийн завсарлага хүсэж байна.